Шавьнарын төрлүүд. Зүгээр. Би шахтарт явна. Тэр соёо. Үй, хичээл тарцаа яваа чи. Нэг нь авлаа гэхдээ нэг нь л хэцүү гэхдээ би алийг өмсүүл баяа хол. Фэйсэн дээр юу нэг хэл төсний өмнө мөлөж болоод шаа. Бүгд нэг багшааш тий. Би ч төчтөр юм аа. Эхний багш. Матим багш багш дээр дээр матим гэсэн юм. Өрөөс тэл мэдгүй юм байл шээ. Би ингэ тэл мэдгүй байна. Би ч юм байна. Амаа хичээлээ юм яа гэж хэлсэн. Тэгээд багш энэ миний хэлтэй юм аа. Сонь хуулаад тийм энэ яах юм шиг. Яна би нэг тийм их чинь жаргал гин гэрчиж. Ой, сайн үү? Ой, шавраа борцож байна. Ортол би алах тий. Yes! Yes! People!
шүү. Оо, хаалгалтгүй татварч үрсэн. Юу арай хэрчлээгүй юм уу? Чи чи өөрийн баг ганцхан сар авч байгаа юм зү? Би баранчд 3-4 сар яваад төрсөн болохгүй байсан чи түрүү бас тэр энэ нэрээс айлхаг хийчихсэн. Йоо, би баг 4-5 сар яваад 4-5 сар яваад авраач байсан. Гэтэл зүгээр яг юу гэдэг юм бэ? Сурчсан шүү дээ. Баг тэнс бүх юм сурч чаддгийн гэсэн. Тэгээд яг хөө ми гач чадгүй хэрэг юм байна. Тэгээд яг тэгээд зүгээр ингээ ингээ болохгүй. Чи яах вэ? Ингээ хадаж хадаж. Йоо, багш гал. Шугаал. Зүгээр шүү дээ. Би бол яг ус ус хүмүүс хүмүүс юм. За хүмүүс те өнөөдрийнхөө хэсгийг бүртгэе. Оо багшаа би хий ирж байгаа юм ба ирсэн мэдэн шүү. А тийм үү. Би нөгөө хий ирсэн, топс ирсэн, алга ирсэн. Нөгөө нэг юм шээ сэлэмчин самурай. Өөрч нөгөө анхны хайр, унган хайр. Өөр юу байсан юм бэ? Оо нөгөө нэг юм шүү. Логин алмаас ирсэн. Тэгээд Game of Thrones ирсэн. Өөрч хий ирлээ. Оо нөгөө хий ирсэн шүү. Гар утсан ирсэн шүү. Яг л биш гар утсан. Яагаад тэ нөгөө нэг Я таны гаднаас ороод чи гаргацсаар тохолж исэн. Тэр чинь тэр тэрнээс их чи гаргацсаар болсон шүү дээ. Та тэр нүний анхны харид яагаад анхны харид болсон гэдэггүй. Йо би энэ спорт дурлцлаа гэдэг нэг нь яагаад биш юм бэ? Би нэрээ санахгүй. Тэгээд тэр чинь анхны харид болсон шүү дээ. Ээ анхны хар ирсэн. Унгаа хараадсээр нөгөөний нөгөөх нь нөгөө хамт харилцаж байсан. Би угаасаа энэ спортод тайртай байсан гэдээсээ тэр чинь ахэр унгаа харахгүй юу? Яагаад тэр ахэр анхны. Зэжмэ тэмцэх гэж байна. Thank you.